За та бүхний энэ өдрийн ямар амгалангаа айлтгая. Шинжлэх ухааны таны мэдхийн судлалтын нэвтрүүлгийн шинэ дугаар эхлэхэд бэлэн боллоо. Манай өнөөдрийн шинэ нэвтрүүлгийн хүндэт цагшноор түүх угсаатны зүүн хүрээлэнгийн захирал Цэрэндарж захирал маань өргөдөн оролцлоо. Энэ хүрээлэнгийн захирал докторыг бидний урилгыг хүлээж авч хүрэлцэн ирсэнд гүн талархлаа илэрхийлье. За өнөөдөр хоёлаа хүрээлэнгийн тухай ярихын зэрэгцээ. Ерөөсөө таны мэдгүй хялбаршуулсан нэвтрүүлэг учраас зарим зүйлийг, энгийн зүйлийг бас тайлбарлах тийм шаардлага бидэнд байна. Тэгээ би нэвтрүүлгээ хүрээлэнгийн нэрээс эхлэе гэж ингэж бодож байна. Тэгэхээр түүх угсаатны зүүн хүрээлэн гэдгийн одоо шилээд ер нь түүх гэж одоо юу юм бэ? Түүхийн шинжлэх ухаан гэж юу юм? Угсаатны зүү гэж юу? Угсаат зүүн шинжлэх ухааны гол судлагдах нь юу юм гэдэг чиглэлээр танаас тодруулж асууя. За энэ сайхан шинжлэх ухаан танин мэдхүүн нэвтрүүлэгтээ бас урьж оролцуулж байгаа явдал танд бас их талархлаа. Тэгээд манай хүрээлэн бол хуучин бол түүхийн хүрээлэн гэдэг нэртэй явж ирсэн. Тэгээ 2019 онд одоо бүт зохион байгуулалтын өөрчлөлт ороод түүх угсаатны зүүн хүрээлэн гэдэг ийм нэртэй болж үйл ажиллагаагаа явуулж байна. За түүх гэж юу вэ гэдэг маш олон шинжлэх ухааны талаас гэх юм бол олон тодорхойлолтууд байна л да. Ер нь яг нэг 3 төвшөнд яригдж байгаа юм болов уу гэж ингэж боддог. За нэгдүгürt бол одоо ингэ болоод өнгөрсөн үйл явдал тэр болоо өөрөө нэгдүгээр түүх юм. За хоёрдугаар тухайн үеийн тэр үйл явдлыг тэмдэглэж үлдээсэн сурвалж бичиг тэмдэглэл юм уу эсвэл түүнийг харуулж байгаа энэ биед эд үлгийн зүйлс юм. Эднэр бол бас нэг түүх гэж явдаг. За гурав дахь түүх гэж юу гэхээр түүх судлаач хүний одоо энэ оюун тарихаар ороод ном зохиол болоод гарч байгаа энэ зүйлийг бас түүх гэж ингэж үздэг. Тэгэхээр ер нь яг түүхийг яах гэж судалдаг вэ гэж олон танин мэдгүй шинжтэй асуултууд байдаг. Тэгээ янз бүрийн хариулт байдаг. Одоо маш олон хариулт гарч болно энэ дээр. За ирээдүйнхээ төлөө ирээдүгээ мэдэх гэж судалж байгаа гэж үздэг. За миний хувьд бол зүгээр товчхондоо ингэж хэлэх юм бол ер нь бол өнгөрсөн түүхгүй зүйл гэж байдаггүй. Үнж тэр ард түмэн угсаатан үндэстэнч тэр байгаль орчинч тэр. Тэгэхээр ер нь цаашдаа бид ямар учиртай юм бэ гэдэг өөрийнхөө тэр хувь хүний хувьд жишээлбэл гарааныхаа цэгийг олох гээд байгаа юм болов даа л гэж боддог. Өөрөөр хэлбэл бид нэр бүх хүн төлөвлөлтөнд яг нэг цэгээс ингэж эхэлж байгаа юм ерөөсөө биш. Одоо ингэж хүн төрөөд ингэж явах тийм ээ. Тэрний өмнө хоримтлагдсан тодорхой түүх нөхцөл өгөгдсөн зүйлүүд байна. За үүнийг л бид нэр одоо мэдчихэж цаашдын ирээдүгөө олж авах юм болов даа гэж ингэж ховдоо зүгээр ингэж боддог. За угсаатны зүү гэж юу вэ гэхээр за яг угсаатны зүүн шинжлэх ухаан ингээд анх Европод үүссэн. Яг угсаатны зүүн шинжлэх ухааны энэ судлагдах нь бол бас ингээд өөр байна улс болгонд. Одоо аль одоо тэр дэг сургуулийг дагж байгаагаас хамаарна. За манай угсаатны зүүн шинжлэх ухаан бол одоо тухайн угсаатны бүлгийн угсаа гарвал хаанаас үүссэн ямар учиртай гэдгээс ахуулаад тэдний оюуны болон эдийн соёлын онцлог үүнийг л одоо судалдаг гол ухаан гэж ингэж хэлж болно. Тэгэхээр энэ хоёр том шинжлэх ухааны нийлээдний хүрээлэн болцсон явж штэ. Тэгж байгаа. Энэ бол одоо нэг энэ хоёр салбарын одоо өсөлтийн нэг уул зур зэрэг юм шиг л байна тийм ээ. Ер нь хүрээлэн бол олон хүрээлэн өөрөөсөө төрүүлсэн тэгээ эцэг хүрээлэн ягддаг штэ. Зүгээр суур шинжтэй ухаан болон хавсарга маягийн ухаан гэж ингэж бас ер нь ангилдаг л да. Тэгээ манай хүрээлэн бол түүхийн хүрээлэн бол түүхэндээ бас нэг хэд хэдэн хүрээлэн өөрөөр хэлбэл түүхийн бас нэг салбар ухаануудыг өсгөн боожуулаад 90 цент хүргээд ингээд өөрөөсөө салбарлуулан гаргасан байдаг. Одоо тухайлбал манай хүрээлэнгээс гол суурьс одоо дорн дахны хүрээлэн буюу одоогийн олон улс сурлалын хүрээлэн бас зарим ихээхэн талаар боловсон хүчний хувьд гэдэг юм байна. Манайхаас одоо салбарлан гарсан гэж хэлж болно. За мөн философийн хүрээлэн бас манайхаас салбарлан гарсан байдаг. За саяхан одоо 2002 онд археологийн хүрээлэн бас манайхаас салбарлан гарсан байдаг. Яг түүн шиг ингээд тодорхой шинжлэх ухааныг одоо манай түүх шинжлэх ухаан ингэж дэрэгдээ авч өсгөн боожуулж 90 цент хүргээд ингээд салбарлан гаргадаг юм уламжилттай гэх юм уу да. Энэ бол бас нэг дөрлийн бахархал гэж хэлмээр юм байна. Тэгэхээр энэ түүхгүй шинжлэх ухаан гэж байдаг юм уу? За ер нь түүхгүй шинжлэх ухаан байдгаа ер нь түүхгүй зүйл гэж баг байхгүй шүү дээ. Тэгэхээр бол үнэхээр
магадгүй одоо хүндрэлтийн шинжилгээ ухааны хөгжлийн хамгийн ууган салбар бол арга байхгүй түүх. Тийм одоо баг тэгэж үзэж тийм ээ. Шинжилгээ ухааны хаа математик гэдэг одоо нийгмийн шинжилгээ ухаандаа баг хаана нэм удаа тийм түүх гэдэг бол тийм. Тэгэхээр түүх гэдэг бол нийгмийн үйл явцын одоо франго товчон чимээр тийм тогтолцооны ухаал юм шиг л харагдаад байна шүү дээ юм уу. Тийм ер нь бол тэгэж үз. Яг хоо макро болон микро төвшөнд гэж ярьж болно л одоо улс орн дэлхийн ертөнц хүн төрөлхтний түүхээс ахуулаад бүр жижигсээд хов хүний түүх намтар гэл ингээл бүх төвшөнд ярьж болно. Маш олон салбартай тийм ээ. Улс төрийн түүх, одоо соёлын түүх, за тэгэл шинжлэх ухааны түүх, нийгмийн түүх гэдэг ингээл салбарлаа салаалаад явах юм бол энэ чинь өөрөө маш өргөн том ухтгууныг агуулдаг юм шинжлэх ухаан шүү дээ. Ер нь хүндрэлч нь өрлөгтөн болвол ингээ ямыг багцлаад тоомлох сэтгэлгээ ерөнхийдөө тодорхой зөвлөлөө тэмүүлэх сэтгэлгээ их өндөр байдаг юм шиг байна л да. Жишээлбэл одоо түүхийн шинжлэх ухааныг гаргах дэлхийн түүхийн үйлчлэлийг бол бас нэлээд наривчлаа гаргачих чинь тийм үү? Тэгж байгаа. Ер нь бол одоо шинжлэх ухааны сүрч өөрөөр хэлбэл тогтолцоонд оруулах системчлэх энэ зүйл шүү дээ. Тэрнээс биш бүх төвчний одоо мэдлэг гэх юм бол асар их мэдлэг хязгааргүй юм болж шүү дээ. Тэгэхээр тэднийг тоомлоод товчлоод ерөнхийдөө хүний ухаанд за нэг иймэрхүү үйл явдал өрнөсөн юм шиг гэдгийг л одоо харуулдаг шинжлэх ухаан бол түүхийн шинжлэх ухаан болж байна. Тэгэхээр нийгмийн үйл явцыг ажиглаад байхад бол тэр дундаас ингээд тогтолцоог нь сонгоод авч болно гэдэг чинь өөрөө цаад үйл явц нэг байгалийн хууль гэдэг шиг нийгмийн хууль нэг тогтолцоо байна да тийм ээ. Тэрийг л олж харна гэсэн үг үү? Тийм, ер нь бол тийм. Байгалийн хууль гэхдээ энд хоёр янзын юм байна. За байгалийн хууль бол ерөнхийдөө бас ингээд яг тас байдаг тийм ээ. Жишээлбэл одоо ус тэдэнгэр ац буцална гэхэд л ерөнхийдөө буцалтай мэдээж өндөр газрын юунаас шалтгаалаад өв. Нийгмийн хууль бол яг хэдийгээр тийм зүйл заримдаа байхгүй юм шиг боловч ерөнхий зүй тогтоол хууль маягийн зүйл бол байдаг. Тийм учраас тэрийг одоо бид нар бас судлах тэр зүй тогтолыг одоо олж илэрхийлэх гаргах энэ тал дээр судалгаа хийдэг шүү дээ. Тэгэхээр энэ бас нэг аргачлалууд л байгаа шиг байна тийм ээ. Жишээлбэл дэлхийн түүхийн үйлчлэлийг бол 2-3 янзаар аргачлал үзээд авах шиг байгаа юм. Эхнийх нь болохоор одоо юу гэдгийг дэлхийн түүхийн үйлчлэл бол одоо чулуун зэвсгийн үе, хөрөл зэвсгийн үе гэдэг нэг хэрэглээний талаас нэг үйлчлээд дараад нь болохоор одоо нэг 50,000 жилийн өмнөөс бичиг үсэг үүснээс ингээд нэг явж явах шиг байна. Нөгөөх нь болохоор ингээд нэг сэрэг мандалтай үе дэлхийн дайны төгсгөл мөсгөлтэй холбоотой ингээд бас нэг үйл явдлаар нэрэн билээд бас нэг ингээд явах шиг байна тийм ээ. Тий. Ер нь түүхийг хоёр үндсэн хэсэгт хувааж байгаа. Ер нь дэлхийд даяар. За түүн дээр тэгээд дахиад дид хэсгүүдэд одоо энэ өөрөө үдшил гэдэг бол маш чухал зүйл л дээ. За тэгэхээр тэр юуг хэлж байгаа юм гэхээр хүн төрөлхтөнд нь одоо бичиг үсэг гэдэг зүйлийг бодож олоод өөрийнхөө өнгөрсөн түүхийг ингэж тэмдэглэж үлдээхээс өмнөх үеийг одоо prehistory буюу түүхийн өмнөх үе гэж хэлж байгаа. За манайхан бол янз бүрээр л хэлдэг юм алдар эртний эднэр гэдэг. Хүн төрөлхтөнд нь бичиг үсгтэй болоод түүхээ тэмдэглэн үлдээгээд эхэлснээс хойшх үеийг болохоор түүхийн үе гэж хэлдэг. Түүхийн өмнөх түүхийн үе гэж. Өөрөөр бичиг үсгтэй болно гэдгээр түүх эхэлж ийн гэж үзэж байгаа ч гэж бас ойлгож байна. Тэгээд энэ түүхийн үе чинь наашаа явах тусмаа тодорхой үе шатуудад одоо эртний түүх тийм ээ дундад үеийн түүх орчин үеийн түүх гэдэг ингээд мэдээж улс орон болгоны энэ түүхээ үйлчлэх энэ үйлчлэлийн асуудал харилцаа адилгүй байдаг. Гэхдээ ерөнхий тухайн хүн төрөлхтний одоо нийгмийн хөгжилтэй холбоотойгоор энэ том үйлчлэлүүдийг гаргаж авсан байдаг. Мэдээж яг бүх үеийн нэг зэрэг эхлээд дэлхийд даяар тийм үү нэг зэрэг дуусаад ингэж явсан зүйл ерөөсөө байхгүй харилцаа адилгүй ингэж явж ирсэн байдаг. Энийг асуугаад байгаа нь би Монголын түүхийн үйлчлэл одоо яг одоогийн үзэл баримтлалаар бол яг яаж явдаг юм бол Тэгээ Монголын түүх бас л өөрийн гэсэн онцлогтой. Тэгээ энэ үйлчлэл гэдэг бол өөрөө энэ өнгөрсөн түүхийг системчлэж байгаа юм оролдог учраас бас судлаачдын дунд харьцаа адилгүй санал бас өөр байна. Ерөнхийдөө бид нар бол дэлхийн түүхийн ерөнхий үйлчлэлийн дагуу эртний үе, тэгээ дундад үе, ойрох үе гэж ингэж ангилж явж байгаа. За эртний үе гэдэг маань бол дэлхийн дахны ерөнхий үйлчлэлээр бол эн чинь юу руугаа явждаг шүү дээ. Одоо Ромын эзэнт гүрэн унах хүртэл эднэр гэдэг одоо 5 дугаар 100 эднэр явж байгаа. За манайх ч гэсэн бас сүүлийн үед энэ юмныг баримтлаад
одоо 6 дугаар зууны үе энэ үеэс ахуулаад дундад зуун эхэлж ийн эртний үе дуусч ийн гэж ингэж үзэж байгаа. Тэгээд ойрох үе бол дэлхийн түүхийн үе шинэ үеч гэж ярьдаг. Энэ бол нөгөө Английн хөрөнгөтний хувьсгал 17 дугаар зууны үеэс эхлээд ингэж үздэг. За манайх бас айхтар таарж өгдөггүй ч гэсэн бид ерөнхий ангиллаараа бол манжин иргэшээлийн үеэс хойших энэ үеийг бол ойрох үе гэсэн маягтай ингэж явж байгаа. Тэгэхээр энэ ойрох үе, шинэ үе, нэн шинэ үе, орчин үе гэдэг ижил төстэй юм шиг боловч бас жоохон ялгаатай юм нэр томьёонуудыг бид нэр ер нь хэрэгжилж байгаа. Манай хүрээлэн бол эртний түүхийн салбар, дундад үеийн түүхийн салбар, ойрох үеийн түүхийн салбар гэдэг. Энэ гурван үндсэн чиглэлээр түүхээ яг ингэ хувааж судалгаа явуулж. Тэгээ захирлаас тодруулаас ухад хүрээлэнгийн түүхийг жоохон асуумаар байна тийм ээ. Бүр 21 оны одоо судрагчийн хүрээлэнгээс л эхлэх байх тийм үү? Яг албан ёсны түүх бичих бол энэ Монголын явдал бол Монголын эртний төр тусуудтай холбоотой. 1261 онд жишээлбэл Хувлэс хаан улсын түүхийн хүрээлэн гэдгийг байгуулсан. Нас одоо бас манай шинжлэх ухааны академи, манай түүхийн хүрээлэнгийн бас их үндэсний тавигдсан гэж ер нь үздэг. За 21 оны хувьсгалын дараа энэ эрдэм боловсрол шинжлэх ухаан гэдэг бол маш чухал юм гэдгийг манай энэ ухаантай өвгдөө эдс маань ойлгоод хувьсгалын дараахан 4 сарын дараа 21 сарын 21 оны 11 сарын 19-нд энэ судар бичгийн хүрээлэн байгуулах тогтоох шийдвэр гаргасан шүү дээ. Тэгээд энэ судар бичгийн хүрээлэн бол анхандаа энэ тухайн үеийн Монголын хөгжлөөс хамаарат бүх одоо шинжлэх ухааны салбарыг хамруулах боломжгүй учраас ерөнхийдөө хэл түүхэд суурилсан судар бичиг гэдэг одоогоор хүмүүнлэгийн шинжлэх ухааны академи маягтай энэ зүйлийг байгуулж нас эхлээд энэ манай түүхийн хүрээлэнгийн түүх эхэлж байгаа. Тэгэхээр өнгөрсөн 2021 онд бол бид нэр түүхийн хүрээлэнгийнхаа 100 жилийн ойг тэмдэглэл өнгөрүүлсэн. Өөрөөр хэлбэл судар бичгийн хүрээлэнгийн судалгааны хамгийн анхны гол чиглэлийн нэг бол түүх судлал, эртний судлал буюу археолог, угсаатан судлал байжээ гэж ингэж үзэж байгаа. Одоо тэр үед бол нөгөө энэ шинжлэх ухааны нарийн ялгарл мэрэгшил гэдэг бий болоогүй байсан учраас одоо судар бичгийн хүрээлэнгийн дарга одоо Жамингуа эрдэмтэн нарийн бичгийн дарга одоо Замсарнгийн Цэвэнгуа эднэрх чинь аль алийн судалгаа хийдэг байсан байгаа шүү дээ. Түүх угсаатны зүүн судалгаа хийн, тийм ээ хэл шинжилгээ маягтай уран зохиолын судалгаа хийн. Өөрөөр хэлбэл тэр үеийн эрдэмтэд гэд бичгийн хүн гэдэг, судар бичгийн хүн гэдэг бол ерөнхийдөө нийгмийн ухаан, хүмүүнлэгийн ухааны аль аль судалгаа хийдэг ийм л хүн байсан байна. Тэгээд тэр анх байгуулагдсан тогтоолдод дурдсан тэр үйл ажиллагааны үндсэн чиглэлийн нэг дээр яа харахгүй манай түүх судлал, археолог, эртний судлал энэ явж идэг. Тэр анхны хэдэн хүрээлэнгийн гишүүд ч гэсэн их хэрхэн энэ түүх угсаатны зүүн судалгаа хийж исэн ийм эрдэмтэд байдаг. Тийм учраас бид нэр энэ хүрээлэнгийнхаа түүхийг 21 оноос эхлүүлсэн. За яг түүхийн гэдэг одоо түүхийн кабинет гэдэг зүйл бол 24 онд байгуулагдсан. Угаасаа судар бичгийн хүрээлэн бол 21 онд байгуулагдсан дотор нэм салбар нэгжүүд ерөөсөө байгаагүй судар бичгийн хүрээлэн гэж байгуулсан. 24 онд харин дуун ухааны тасаг буюу өөрөөр хэлбэл хэл шинжилгээнийхэн тийм ээ. Тэгээд түүхийн кабинет буюу одоо түүхийн тасаг гэдэг ингээд наривчлаад эхэлсэн. Учраас бид түүхээ энэ судар бичгийн хүрээлэнгээс эхэлж үздэг. Тэгээ энэ 21 оноос хойших нь бол яг одоо энэ шинжлэх ухааны төвшөнд гэдэг утгаараа тэгэлгүй байх. Орчин үеийн шин тийм ээ. Урагшаа ярих юм бол би түрүүн одоо Ян улсын үеийн тэр улсын түүхийн хүрээлэн гэдэг дурдлаа. Тэр бол бүр яг нэр томьёо нь бол улсын түүхийн хүрээлэн гэж хятадаар Монголоор тэгж хэлж байгаа шүү дээ. Улсын түүхийн хүрээлэн. Нуус товчоог харж яхад бол үнэхээр тэр түүхийн дээр аргачлал тэр өөр гудам судраас хөөг гаргаж байгаа үйлчлэл тэр бол агуу тэгээд тийм ард түмний ч одоо түүх ард түм түүх тэгж хэлж ерөөсөө болохгүй. Ягаад тэгэхээр Нуус товчоог одоо 1228 онд зохиогдсон гэдэг 40 онд зохиогдсон сүүлд нэмэгдсэн гэдэг ингэж үздэг тийм ээ. Гэтэл тэнд байгаа зүйл чинь бүр хэдийн тогтолцоо болчихсон маш нарийн энэ түүх бичдэг түүх бичлэгийн арга зүй тэнд хэрэглэгдсэн ийм зүйл байгаа ш. Тэгэхээр тэр бол өмнө нь бичмэл хэлбэрийн түүх монголчуудын донд байжээ гэдгийг бас нэг харуулах зүйл ахгүй. Энэ сургууль гэдэг нөгөө ганц мод талбардаг гэдэг шиг тэр үнэтэй адилхан зөндөө олон ном судрууд одоо байсан гэсэн. Монголын эзэнт гүрэн байгуулагдсныхаа дараа тэр түүхэнд анхаарал хандуулж байсан жишээ маш олон биш. Одоо тэр хаан хоолын тэр Иран, Ирак зүгт байсан тийм ээ ил хаант улсад судрын чуулган гэдэг дэлхийн түүхийг Монголын ил хаад анх бичүүлж байгаа шүү.
эдхийн түүхийг анх бичсэн универсал түүхийг бичсэн тохиолдол тэндээс ихтэй шүү дээ. Монголын хаад бичүүлж судрын чуулган. Яг тэр үеийн үргэлжил одоо 21 онд орж ирээд тэр агуу цэвэн гоо тэр одоо агуу жамын гоо тэр бол тий ороод ирж штэ. Тэгээд би бол гайхаж 21 оны хувьсгал эд бужигнжсэн үе тэгтэл одоо 7 сараас хэдхэн сарын дараа 11 сард ингээд байгуулаа явна гэдэг бол мөн мондөг нэ. Тэгээд тэр юун дотор ч нэг ийм юунууд ховор ном өдрөө цуглуулж штэ тийм үү. Ховор ном судар цуглуулах хуучин. Тэр үед цуглуулж аваагүй бол тэр 30 хэдэн оны хэлмэгдлийн үеэр нь юу болох байсан мэдэхгүй шүү. Тэрийг баг зөгнөөд урьдчилаад юмнуудыг ингээд цуглуулаад авсан юм шиг санагддаг штэ. Бүр 21 оны хувьсгал ялсны дарааханд одоо тухайн ерөнхий сайдсан бодоогоол энэ ном хуучны ном судар цуглуулах ажлыг эхлүүлсэн байдаг шүү. Судар бичгийн үрэлэн байгуулах шийдвэр гарахаас өмнө одоо нөлөө бүхий томоохон лам нарын эсхэтнүүдэд хандаж загтал бичээл ийм судар бичгүүд явал наашаа төв рүү нийслэл рүү ирвлээ гэдэг. Тэр өөрөөр хэлбэл манай тэр өвөг дээдс чинь улс орны хөгжлийн гол баталгаа тулгуур бол шинжлэх ухаан гэдгийг л олоод харц улсууд байна. Тэр 70-аад оны дундор намайг хүрээлэнд очиж явах чинь сүүлээр дамжин сурангаад ч нөгөө хөдөө яваад бүр нэг тийм твш дүүрэн том машинаар ном судар авчирал залуучууд өдөр явах нь хоёр давхарлаад дороос нь зөөгөөд бүр коридороор дүүрэн номтой тэр маш их ном тэр үед хүртэл байсан шүү дээ. Тэр үед байсан шүү дээ. Одоо ер нь байна уу? Тэгэхээр экспедиц хийж байгаа. Одоо ингэж явж байгаа. Тэгэхээр одоо бол яг тэр үеийг бодвол нөгөө тэр үед чинь бас цаг үеийн жоохон темирхүү байсан биз. Хүмүүс нөгөө ялангуяа бурхны шашинтай холбоотой сударыг бол ингээд өгөх бас хайрцангуй тийм юу гэдэг сонирхол гэдэг юм уу байсан баг. Одоо бол нөгөө хувь хүн өөрөө хадгалах эрх чөлөө энэ юм байгаа учраас баргийн зүйлээ одоо бас тийм айхтар судалгаа шинжилгээгээд өгөөд явуулахгүй байна. Бас тийм байна. Тийм бас тийм тал байна. Ягаад гэвэл өвөг дээдсээс өдөө болтол баг тэр социализмын цаг үеийг тайраад ингээд хадгалсан юм а. Одоо ингээд өгье гэсэн сонирхол бас алга байна. Ер нь бол өгөх нь их бага болоод ихэнх тохиолдолд зүгээр судлаа. Судлахыг бол зөвшөөрнө. Хэвлэл нийтүүлэлт бас болж байна. Тийм энийг бас бид нартэй манайхаа хамтарч ажиллаж байна л дээ. Хүрээлэнгийн яг бүтц бүрэлдэхүүн одоогийн төвшөнд ямар хөө байдалтай байна? За одоо бол манай хүрээлэн бол үндсэн нэг судалгааны 6 нэгж өөрөлдвөл бид нэгж салбар гэж нэрлэдэг 4 салбар 2 одоо судалгааны төв. За дээр нь манай шинжлэх ухааны акттай Монгол Улсын их сургуулийн одоо анхны захирал ерөнхийлөгч хийжсэн академич Ширэн Девгаан нэрмжил дурсгалын кабинет гэсэн ийм бүтцтэй үйл ажиллагаа явуулж байна. За түүхийн үндсэн 3 үйлчлэлээр этний түүхийн салбар, Монголын эзэнт гүрэн дундад үеийн түүхийн салбар, ойрх үеийн түүхийн салбар гэсэн энэ 3 үйлчлэлийн салбарууд Монголын түүхийг нэн эртнээс ахгуулаад одоо хүртэлх энэ судлах үйл ажиллагааг тогтмол явуулж байна. За түүн дээр нэмэгдээд угсаатны зүй бид бас судалдаг учраас нийгэм соёлын хүн судлалын салбар гэж салбар байна. За мөн угсаатны судлал, соёлын бит бус үеийн төв, сурвалж бичиг, баримт мэдээллийн төв гэсэн ийм 2 төв ингээд нийт 6 үндсэн нэгжтэйгээр нийт одоо эзэм шинжилгээний ажилтан бол 47 ажилтан эзэм шинжилгээний. Би бол одоо түүхийн шинжилгээ ухааныг хаан шинжилгээ ухаан гэж хэлэх гээд байна шүү дээ. Бүх юм тэгэл байх учраас тийм. Тэгэхээр одоо түүхийн хүрээлэн маань өөрийнхөө түүхийг ер нь хэр бичсэн байдгийг. Та нэг сайхан номнууд авчирсан байна. Номнуудаас танилцуулаад. За тийм. За бид бол өнгөрсөн жил түүхийн хүрээлэнгийн одоо үндэс суур тавигдсны 100 жилийн тэмдэглэл өнгөрүүлсэн. Хүрээлэнгийнхаа ойд зориулж бид ер нь нэг түүхийн хүрээлэнгийнхаа түүхийг нэлээд дэлгэрэнгүй байдлаар бичиж гэж ингэж шийдсэн. 100 жилийнхаа босгон дээр бид энэ Монголын түүх судлалын голомт гэдэг энэ бүтээлийг бичиж туурвсан. За энэ дээр бол одоо Монголын түүхийн орчин үеийн түүхийн шинжлэх ухаан шүү дээ. Өмнө та хэлж ин хэдэн 100 мянган жилийн өмнө ч гэсэн түүхийн шинжлэх ухаан байсан. Орчин үеийн түүхийн шинжлэх ухааны үндэс суурь тавигдсан. За түүний гол удирдан чиглүүлэх үүрэгтэй гол байгууллага болох энэ манай хүрээлэнгийнхаа түүхийг 21 оноос 2021 он хүртэл ингэж нэг сэдвт бүтээл болгож ингэж бичсэн гаргасан байгаа. Өөрөөр хэлбэл энд бүтэц зохион байгуулалтын өөрчлөлт боловсон хүчнээс ахуулаад
тухайн үеийн түүхийн судалгааны чиг хандлага энэ бүх зүйлийг багтааж за ингээд зураг хөрөгтэй зүйлд нь ингээд ийм хавсралттай ийм байдлаар хүрээлэнгийнхаа түүхийг ингэж чи эргээд өөрөө болоо судлагдах юм болж байна. Энэ өөрөө эргээд судлагдах юм болно. Энэ цаашаа одоо дараагийн 100 жилийн хүрээлэнгийн маань түүхийн бас суур болно гэж үзэж байгаа. За дараа нь бид нар бас энэ хүрээлэнгийнхаа түүхийг харуулсан энэ бас Монголын түүх судлалын голомт гэдэг энэ каталогийг зурагтай каталогийг бас бид нар ингэж гаргасан байгаа. Тэгээ өөрөөр хэлбэл энэний эхний хэсэг бол манай хүрээлэнгийн түүх, сүүлийн хэсэг бол манай хүрээлэнгийн одоогийн үйл ажиллагааны танилцуулга байх жишээтэй. За бид бас энэ түүхийн хэрүүлэн 100 дамсан дурсамж гэдэг манай хүрээлэн одоо ажиллаж байсан, одоо бас термин ажиллаж байгаа энэ эрдэмтдийнхаа, Ахмад эрдэмтдийнхаа одоо энэ дурсамжийг бид нар бас ингэ гаргасан байгаа. Тэгээд одоо ингэж дурсамж бол маш их чухал санагддаг юм шүү дээ. Дурсамж бол хүний ухаанд байгаа оюуны архив биз дээ. Тэгэлгүй яах вэ? Алганы гэж ганцхан хөв байдаг. Тэрийг одоо цаасан дараа болгоно гэдэг бол маш чухал зүйл дээ. Харин тийм. Тэгээ ахмадуудынхаа дурсамжийг бас ингэж гаргасан. За дараагийн нэг том бүтээл бол энэ манай Монголын түүх судлаа 100 жил гэдэг баримт бичгийн эмхтгэл байна. Энэ баримт бичгийн эмхтгэл гэдэг маань судар бичгийн хүрээлэнгээс ахуулаад өнөөгийн түүх усаатны 100 хүрээлэлтэй холбоотой 100 жилийн энэ баримтуудыг бид нэр ингэж бүгдийг энэ хоёр бот болгож гаргасан. Наач ястай чухал. За энэ дээр хувь хүний үйл ажиллагаанаас ахуулаад хүрээлэнгийн үйл ажиллагаа, төлөвлөгөөний биелэлт тийм ээ. Ялангуяа хуучны 20-30-аад оны баримтууд бол маш сонин ийм зүйлүүдийг агуулж байгаа шүү дээ. Энэ бол эргээд бас Монголын түүхийн судалгаа ямар төвшөнд хэрхэн явж ирснийг харуулах бас нэг том баримталтай сурвалж. Ер нь яг их сурвалжийг ингэж л бодож гаргамаар байгаа юм да. Тийм ээ. Харин тийм. Энэ л одоо хамгийн чухал зүйл. Ер нь их сурвалж гэж яг юу юм? Яг яаж сонгодог юм? Тэгэхээр сурвалж гэдэг бол одоо түүхчид, түүх судалдаг энэ хүмүүсийн өөрөөр хэлбэл барилга барьж ийн гэж үзэх юм бол барилгын материал нь байхгүй. Материал. Тэргүүгээр барилга барьна гэж байхгүй шүү дээ. Материалгүй мөртлөө би сайн барилгач айлаа би сайн барилга барьж ийн гэж хэлж чаддаг үтэй адил. Өөрөөр хэлбэл материал их хэрэглэхдэггүй юм байгаа юм л да. Тэгэхээр сурвалжийг бол тийм олон тэр нь сайн энэ муу гэж одоо хэлэх ер нь боломжгүй юм. Ер нь бол яг ач холбогдлоор нэг жоохон тэгж ангилж үнэлнэ. Улс орны хэмжээний угсаатан хэмжээний гэдэг юм уу те. Тэгээд орон нутгийн хэмжээний ингээл тэр агуулж байгаа багтаамжаар нь ингээд бас нэг ангилдаг. Тэгээ бүх төрлийн энэ бичгийн сурвалжийг л бид нэр түүхийнхаа судалгаанд одоо ашиглаж хэрэгжилж байна. Юун дээр энэ Монголын түүхийн одоо их сурвалжууд Монголоос гадна харийн улсуудад их байх шиг байна тийм ээ. Таны нэг илтгэлийг үзэж байхад бол судалгааны болон сурвалжийн одоо хилтэй ийм залуу улс өмчний бүлэгдэн үе ороод ирлээ гэж их бахархаж хэлж ирсэн. Энэ талаас нь та нэг жоохон дээр. За тийм ээ. Монголын энэ ер нь энэ улс орнуудын түүхийн энэ сурвалжууд гэдэг бол голдуул одоо өөрийнхөө их хэлээр бичигдсэн байдаг л да. Манай Монголын түүхийн сурвалжийн онцлог юу байдаг вэ гэхээр нөгөө өөрсдөө монголчууд чинь их гүрэн байгуулж явсан дэлхийн хэмжээнд сэтгэж үйл ажиллагаа явуулж ирснийхаа хэрээр Монголын түүхэнд холбогдох Монголын талаарх энэ сурвалжууд бол дэлхийн бараг 10 хэдэн хэлээр байдаг. Ялангуяа Монголын эзэнт гүрэн 13 14 дугаар зууны үеийн түүхийн сурвалжууд бол ерөөсөө за эртний хятадаас ахуулаад тийм ээ. Тэгээд Орос, Латин, Араб, Перс, Түрэг, за тэгээд Солонгос, Төвөд за баг 10 гаруй хэлээр байгаа шүү дээ. Монголын. Энэ дотроос одоо бид төдийлөг хурж хамжаагүй шийдвэл сурвалжууд хаагуур их байна. Араб, Перс, Слав байх шиг байна. Тэр лөө Монгол судлаачд хэрэг үнцэг авсан байт юм бол. Хятад төвд рүү нарийн авсан байх тийм ээ. За үе үеэсээ л хамаарч. Тийм үү. Үе үеэсээ л хамаарч. Төвдийн 13 4-р зууны үеийн сурвалжуудыг манайх зөх хэмжээгээр судалсан боловч за манай эрдэмтэд хамгийн сайн судалж байгаа нь арай сүүл үеийн 16 7 18 9 тэр үеийн сурвалж руу бас нэлээд үнцэг орсон байх жишээтэй.
Тэгэхээр за араб пер сурвалжууд бий. Жижиг том янз бүрийн сурвалжууд бий. Эзэнт гүрний түүхийн 3 том сурвалжийг ерөөсө Монголын нууц товчоо Иоанн улсын судар судлын чуулган гэж үздэг. Тулгуур 3. Нууц товчоо бол монгол хэлээр зохиогдсон тодорхой. Тэгээ хятадаар нэг нь нөгөөх нь персээр зохиогдсон. За энэ 3-аас гадна олон сурвалжууд бий. Гэхдээ Монголын сүүлийн үеийн залуу түүхчид эдгээр насны түүхчид бол биднэрт нэг давуу тал үүссэн. Урд нь бол манайхан голцоо энэ араб перс гэдэг юм уу солонгос япон ч юм уу энэ зүгийн сурвалжуудыг олдвол одоо бид нар орос орчуулгаар ч юм уу англи орчуулгаар ингээд дам ашиглаж илээ шүү дээ. Эсвэл зармийнхан тухай зүгээр сураг сонсох төдий байлаа. Гэтэл одоо манай залуучууд бол энэ олон орнуудад сурвалжийн хэлийг нь үзэж судлаад шууд сурвалжийг одоо шууд ашиглах хэмжээнд хүссэн нь одоо бидний хамгийн гол ололт болчиход байна. Тэгэхгүй дам орчуулга гэдэг бол маш ноцтой. Тэрэн дээр орчуулагчийн тэр мэдлэг чадвар, хэлний мэдлэг болон тэр түүхийн мэдлэгээс хамаарат өөр тийшээ говьод явчихсан байт. Тэгээ тэрийг бид нар тэр чигээр нь аваад түүхэнд ашиглаж нөгөө л буруу түүх, нөгөө л говьдсан түүхийг чинь бичих гэдэг нь шүү дээ. Тэгэхээр шууд үзэх хэрэгтэй байхгүй. Тэр хэлийг нь үзэх. Яг энэ чиглэлээр таны өөрийн чинь хамгаалсан сэдвийг сонирхож асуумаар байна тийм ээ. Тэгэхээр умарт Иоанн Солонгосын харилцааны асуудлыг танилаа судлаж ирдүү зэрэг Солонгос хамгаалсан билүү тийм. Энэ судалгааныхаа чиглэлээр тодорхойлж ирвэл сони юм их байгаа да. За энэ сэдвийн минь гол онцлог юу байсан бэ гэхээр 1368 онд Тогоон Төмөр хаан дайдуу нийслэлээс Монгол нутагтаа одоо хурж ирсэн шүү дээ тийм ээ. Мэн улсын цэрэгт түрэгдэг. За энээс хойш бол нэг 20 гаруй жил Мэн улс болон Монголын хооронд хин хэнийгээ вэ гэсэн өрсөлдөөн тэмцлийн үе байсан. Гэтэл одоо уламжилт ялангуяа дорн дахны улсуудад бол за 1368 онд ингээд Монголд Иоанн улс гэдэг чинь мөгдсөн юм аа гэж ойлгоол. Тэрнээс хойш Мэн гэж залгуулад ингэж явдаг хардаг байснаас хамаарат энэ нэг 20 жилийн зүүн Азад хин нь одоо ялагч болох вэ гэдэг энэ тэмцлийн түүхийг нэг тодруулж судлахгүй явсан л да. Тэгээд ялангуяа Монгол Солонгосын харилцаа бол бүр 1218 оноос эхлээд 200 жил дамнаж маш өргөн хэмжээнд үргэлжилсэн байтал 1368 оноос 88 оны хоорондох тэр түүхийг тусгаалan судлаагүй байсан юм. Тэгээ би энэ сэдвийг сонгож аваад энэ харилцааны түүхээр докторийн зэрэг хамгаалсан. Ялангуяа хүүхэд залуучуудын ой тойнд ортол одоо сурталчлах энэ нэг гол арга бол энэ кино байдаг шүү дээ тийм ээ. Кино урлаг гэдэг бол маш хүч нөлөөтэй. Одоо бид нар жишээл Мандахаас цаатны Батбаг Даян хааныг бол Мандахаас цэн киногоор л мэдчих. Цогт тайжийг яаж мэдчих юм тийм үү. Их мэтэр одоо кино урлаг их чухал юм байна гэдгийг солонгосчууд ойлгосон байгаа юм л. Тэгээд энэ түүхийн бүх үеэр ийм түүхэн цуврал сериалууд хийж гаргаж байгаа. Энэ нь бол яг улсынхаа төсвөөс санхүүжээд хүүхэд залуучуудыг их оронч ийм үзэлтэй болгох, түүхээ таниулах ийм л ажлын хүрээнд явж байгаа юм байна л. Ер нь энэ сурвалж судлал манайд хэр хөгжсөн байдаг. Одоо энэ гол судал юунууд чинь монгол хэлээр хэр орчуулагдсан байт юм бол. Сурвалжийн хувьд бол энэ шин задуу боловсон хүчин олон оронд бэлтгэж ирж байгаа та холбоотойгоор харьцангуй их сурвалж судлал хөгжих энэ шатанда гарчлаа сүүлийн үед. Өөрөөр хэлбэл бид нар урд нь дандаа дам орчуулгаар ашигладаг байсан энэ сурвалжуудыг шууд ихээс нь орчуулах боломж бий боллоо. Тэгээ манай хүрээлэнд жишээлбэл түүхийн дурсгалт бичгийн чуулган гэж энэ цуврал байдаг. Энэ цувралаар маш олон сурвалжуудыг бид нэр цагаатай хэлнээс гаргаж байна. Манж хэлнээс, орос хэлнээс, эртний хятад хэлнээс, за турк хэлнээс гэл ингээд олон хэлээр орчуулан гаргаж байгаа. Эднэрийн гол ач холбогдол бол Монголын түүхийн судалгааг шин шатанд гаргахад чухал нөлөөтэй. Нэгдүгээр судалгааны хувьд. Хоёрдугаарт зүгээр нийт олон нийтийн түвшинд бол түүхийг сонирхох энэ сонирхол сэтлийг нь төрүүлэхэд маш чухал ач холбогдолтой. Бид зөвхөн сурвалжийг орчуулан гаргахаас гадна энэ гадаадад гарсан түүхийн Монголын түүхийн томоохон судалгааны дөрвтэй бүтээлүүдийг бас орчуулж монголчуудад таниулах ажлыг цаашид их хийх хэрэгтэй. Тэгж байж энэ залуучууд жирийн иргэд маань түүхийг илүү ойлгоно. Тэр чиглэлд одоо анхаарал сонирхол бий болох энэ
ач холбогдолтой. За өнөөдрийн энэ яриа халуун дотн сайхан яриа боллоо гэж би бодож байна. Үнэхээр энэ түүх гэдэг маань өөрөө өнгөрсөн цаг бас биш юм аа. Одоо ирээдүйг л одоо гурвалсан энэ цагийн одоо занглаа гэж хэлмээр юм байна. Хүрэлцээсэнд талархаж байна. За өнөөдрийн манай цуглахтгын нэвтрүүлгүүгээр дуусч байна. Тэгээд дараагийн нэвтрүүлэг хүртэл түр баяртай.